Газар хөдлөлтийн талаар та юу мэдэх вэ? Дэлхийн нийтэд бүртгэлтэй байгалийн гамшиг болон үйлдвэрлэлийн ослын 40 гаруй төрлөөс газар хөдлөлт нь хэний ч урьдчилан таамаглах боломжгүй. Хормын зуурт тохиолдож олон мянган хүний амь нас, эрүүл мэнд, нийгэм эдийн засаг, хүрээлэн буй орчинд үлэмж хэмжээний хохирол учруулдаг. Улс үндэстний аюулгүй байдал, тогтвортой хөгжилд сөргөөр нөлөөлөх хамгийн эрсдэл бүхий байгалийн гамшигт үзэгдлийн нэг юм. Дэлхий дахинд магнитуд нь хүнд мэдрэгдэм хүчтэй газар хөдлөлт жилд дунджаар 13 мянга орчим тохиолддогоос 100 гаруй нь их хэмжээний хохирол дагуулдаг байна. Монгол орны хувьд газар хөдлөлтийн тоо давтамж жил бүр өссөн үзүүлэлттэй байгаа юм. Сүүлийн 50 гаруй жилийн хугацаанд Монгол улсын нутаг дэвсгэрт хийгдсэн газар хөдлөлтийн судалгаагаар манай улсын нийт хот суурин газрын 75 орчим хувь нь газар хөдлөлтийн 7 болон түүнээс дээш, 12 сум суурин газар нь 9 болон түүнээс дээш баллын газар хөдлөлтийн чичирхийллийн бүс нутагт оршдог. Эдгээр хот сууринд нийт хүн амын 85 гаруй хувь нь амьдарч байна. 2016 онд улсын хэмжээнд нийт 28 мянга шахам газар хөдлөлтийн чичирхийлэл бүртгэгджээ. Монгол Алтай нуруу, Чуй, Цагаан шувуут, Үүрэг нуур, Бүсийн гол, Хангайн өргөгдлийн бүс, Могодын газар хөдлөлтийн голомтын бүс, Улаанбаатар хот орчим Гүнжийн ам, Авдар уул, Эмээлт, Хустай нуруу зэрэг газруудад газар хөдлөлтийн чичирхийлэлтийн эдбэхжилт буурахгүй байгаа юм. 20 дугаар зуунд Монгол оронд магнитуд нь 7 болон түүнээс дээш 30 гаруй газар хөдлөлт болсноос дөрөв нь 8 ба түүнээс дээш магнитудын хүчтэй мэдрэгдсэн нь газар хөдлөлтийн зүй тогтлыг судлаж, болзошгүй хүчтэй газар хөдлөлтийн аюулыг үнэлэх асуудлыг шинжлэх ухааны үндэслэлтэй шийдэх шаардлагатайг харуулж байна. Монголын нутаг дэвсгэрт явуулсан тектоник, геолог, газар хөдлөлтийн түүхэн болон багажийн судалгаа, хүчтэй газар хөдлөлтийн голомтын бүсэд хийсэн сейсмогеологийн судалгаагаар нийт нутаг дэвсгэрийн 75% нь 7 болон түүнээс дээш баллын газар хөдлөлт болох магадлалтай бүсэд оршдог. Тухайлбал одоогоос 50 жилийн өмнө буюу 1967 оны 1-р сард Булган аймгийн Могод суманд 7.5 магнитудын хүчтэй газар хөдлөлт болж 20 гаруй километр газар хагарч гүнзгий ан цав гарч өвлжөөний гэр буурайраа тохой хэртэй шилжин хөдлөж сумын захиргаа, холбоо, эмнэлэг, сургуулийн байр нурж байжээ. Өглөө орон дээр ингээ хэвтэж байсан чинь манай хүүхдүүд нь тэр гэрүүлийнх л байж байсан юм л дээ. Тэгээ гэрийн тоо нь ингээл ялалзаад. Ингээл залбигнаад ирэхгүй дөнгөнээд ирсэн байгаа. Тэгэл би босоо хараа итэл тэр юмнууд нураад 3 м ингээ газар нь ингээ хагарсан юм байна даа. Халдвартын тасгийн эмч байсан би өөрөө. Би яарад л бушууханд нөө эмнэлэгт хэвтэж байгаа улсууд маань яаж байгаа бол гээд гүйгээд очсон. Тэгээ очисон чинь өвчтнүүд маань ингээд хөнжлөө нөмрөөд таавчтайгаа хөнжлөө нөмрөөд гадаа зогссон. Зарим нь уйлчихсан. Айсандаа болоод уйлахгүй. Ер нь тэгэл газар хөдөлж байхад хүн босдоггүй юм байна. Тэгэл өнхөрцөө очиод иддэг юм байна лээ. Байшин дотор байсан нь бүх ишгэ мишгэ хамаг юм чинь унтсан л байгаа чинь нурдсан. Миний машин дөрвөн дугуйн дээр ингээд чичрээ донсолж ирсэн. Могодын газар хөдлөлтийн дараа анх Зөвлөлт Холбоот Улсын Москвагийн их сургуулийн эрдэмтэн Монголд ирж Улаанбаатар хотын анхны бичил мужиллын зургийг зохиосон бөгөөд одоо хүртэл Монголын барилгын норм дүрмэнд энэхүү зургийг хэрэглэж байна. Түүнчлэн Могодын газар хөдлөлтийн дараагаас Монголд газар хөдлөлтийн аюулыг тооцож эхэлсэн байдаг. 7.5 магнитудын хүчтэй хөдөлсөн энэхүү газар хөдлөлт нь Улаанбаатар хотод 4, 5, 6 гэсэн 3 баллын бүсэд мэдрэгдсэн гэж түүхэнд тэмдэглэгдсэн байна. 2000 онд Улаанбаатар хот орчим жилд 200 гаруй удаагийн газар хөдлөлийн чичирхийлэл бүртгэгдэж байсан бол 2016 онд 1800 гаруй удаа газар хөдлөлийн чичирхийлэл бүртгэгдэж тохиолдлын тоо эрс өссөн байна. Дээрх эдбэхжилт бүхий газруудад 6.6-аас 7.6 магнитудын хүчтэй газар хөдлөлт болж болзошгүй бөгөөд энэ тохиолдолд Улаанбаатар хотын барилга байгууламжийн 22-оос 50 орчим хувьд эвдрэл, гэмтэл, нуралт үүсч 30 мянгаас дээш хүн нэрвэгдэж болзошгүй гэсэн тооцоо судалгааг мэргэжилтнүүд гаргаад байгаа юм. Эдгээр нөхцөл байдал тооцоо судалгаа нь газар хөдлөлтийн гамшигаас урьдчилан сэргийлэх, бэлэн байдлыг хангах, эрсдлийг бууруулах тогтолцоог сайжруулах, газар хөдлөлтийн гамшигаас хамгаалах үндэсний чадавхийг бэхжүүлэх шаардлага байгааг харуулж байна. Газар хөдлөлтийн улмаас учрах үлэмж хэмжээний хохирол, үхэл хагацал, эвдрэл сүйрлийг амсахгүйн тулд бид бэлэн байх ёстой. Тухайлбал, газар хөдлөлтийн гамшигын аюулаас урьдчилан сэргийлэх, эрсдэлийг бууруулах, олон улсын тэргүүн туршлагыг нэвтрүүлэх, бэлтгэл, бэлэн байдлыг хангах, аврах үйл ажиллагаанд хүн амыг сургаж бэлтгэх, таниулах ажлыг улс даяар зохион байгуулах нь чухал юм аа. Цунами болон түүнээс үүдэлтэй газар хөдлөлтийн гамшигт байнга шахам нэрвэгддэг Японд газар хөдлөлтийн гамшигын хор хохирлыг дахин амсахгүй байх, гашуун сургамжийг хэзээ ч мартаж болохгүй гэсэн мессежийг ард түмэндээ байнга эргэн сануулах зорилгоор гамшигаас урьдчилан сэргийлэх, таниулах тогтсон өдөртэй сургалт, дадлага сургуулийг ард иргэдийн дунд зохион байгуулж, олон нийт сайн дурынхны оролцоог хангахад анхаарч ажилладаг сайн жишээнүүд олон бий. Засгийн газрын 2011 оны 95 дугаар тогтоолоор газар хөдлөлтийн гамшигын аюулаас урьдчилан сэргийлэх, эрсдэлийг бууруулах, бэлэн байдлыг хангах үйл ажиллагааг улсын хэмжээнд уялдуулан зохицуулж, нэгдсэн удирдлагаар хангах эрх үүрэг бүхий байнгын ажиллагаатай орон тооны бус зөвлөлийг Монгол Улсын шадар сайд ахлан ажиллаж байна. Мөн Монгол Улсын шадар сайд газар хөдлөлтийн гамшигаас урьдчилан сэргийлэх байнгын ажиллагаатай зөвлөлийн дарга Хүрэлсүхийн санаачилгаар өнгөрсөн оны 11-р сард газар хөдлөлтийн гамшигын эрсдэлийг бууруулах олон нийтийн оролцоо ба хариуцлага сэдэвт үндэсний семинарыг зохион байгуулсан. Улмаар 2017 оныг газар хөдлөлтөд тэсвэртэй аюулгүй орчин бий болгох жил болгох үндэсний хөдөлгөөнийг эхлүүллээ. Энэ хүрээнд газар хөдлөлтийн гамшигаас урьдчилан сэргийлэх байнгын ажиллагаатай зөвлөлөөс жил бүрийн 3 дугаар сарын 4 дахь лхагва гарагийг газар хөдлөлтийн гамшигын аюулаас урьдчилан сэргийлэх, эрсдэлийг бууруулах, бэлэн байдлыг хангах, аврах үйл ажиллагаанд хүн амыг сургаж бэлтгэх, таниулах ажлыг улс даяар зохион байгуулж байх асуудлыг санаачиллаа. Улмаар засгийн газрын 2017 оны 67 дугаар тогтоолоор газар хөдлөлтийн аюулаас урьдчилан сэргийлэх, таниулах өдөртэй болохоор шийдвэрлээд байна. Газар хөдлөлтийн аюулаас урьдчилан сэргийлэх, таниулах өдөртэй болсноор төрийн байгууллага болон гамшигаас хамгаалах албат, аж ахуйн нэгж, байгууллага, төрийн бус байгууллага, ард иргэдийг оролцуулан газар хөдлөлтийн гамшигаас урьдчилан сэргийлэх сургалт, сурталчилгаа хийх, хүн амын дунд аврах, эргэн хайх ажиллагааны дадлага сургуулийг зохион байгуулах, өөрийгөө хамгаалах дадлыг хэвшүүлэх, олон улсын тэргүүн туршлагыг нэвтрүүлэх зэрэг арга хэмжээг үндэсний хэмжээнд хэрэгжүүлж, газар хөдлөлтийн гамшигтай тэмцэх байнгын бэлэн байдлыг дээшлүүлэх нөхцөл бүрдэх юм. Иргэн таны хувьд болзошгүй аюул, осол, гамшигаас урьдчилан сэргийлэх боловсролыг олж авснаар өөрийн болон бусдын амь насыг авран хамгаалах мэдлэг чадвар дадалтай болж эрүүл, аюулгүй амьдрах хүмүүжил орчныг бий болгож чадна. Гамшигын эрсдэлийг бууруулахад оруулсан иргэн бүрийн үүрэг оролцоо хариуцлагаас хамаарч эрүүл, аюул осолгүй, эрсдэлгүй ирээдүйг бид хамтдаа бүтээх учиртай.